Энэ сумаас чинь гурван баатар төрсөн. Гуруудаа нэг анги. Янзын гуру юм а та гуру. Нөгөө баатар маань Хингэдэг баатар байдаг юм бэ? Банко. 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 Хөтлүүлэхээр хот явчихсан. Хот явчихсан байна. Би тэнд дундаас чинь яас юм байгаа одоо нэг ялихгүй юмнаас болоод тэгээд тэмээг өгчихмөр санагдаад. Тэгээд тэмээг өгөөд ямаар орсон. Та яагаад ямаар ч юм болчихсон юм? Ялихгүй юм нь юу байсан юм? Сонгонгой. Даалуу тавьчихсан уу? Даалуу тавьчихсан юм уу? Даалуу тавьаагүй. Даалуу тавьаагүй. Даалуу тавьаагүй. Тэгтээ хөдөлмөрийн баатар болсон байх шүү дээ. Гэн. Мундаг юм аа. Гайхалтай юм.